За, дүү нараа байранд оруулсан. Одоо энэ сайхан Lexus 600-аа сугалаанд идэвхтэй оролцоороо манайхаан хамт олон байгууллагаараа оролцож болно шүү. Бяцхан дүү нар маань бас сурч боловсрох эрхтэй. 20 сая төгрөг би одоо энэ 600-аас авцсан байгаа. Тэ. Тэгэхээр одоо 600-ийнхаа сугалаанд идэвхтэй оролцоороо манайхаан. Тэг нэг сугалаа 100000 төгрөг. 50 мянгаар 15 сугалаа авна гэсэн үг. 10 мянгаар ёо 100 мянгаар 10 сугалаа авна гэсэн үг шүү. Тэ. За, энэ сайхан юм төмөр үлэг спорт загварын Lexus 600 сугалаандаа идэвхтэй оролцоороо манайхаан. Хамт олон байгууллагууд одоо энэ дүү нарт давхар буян хийгээрэй. Тэгээ энэ 600 болохоор ийм учиртай шүү манайхаан. Хариуцлагатай хувьцаат компани энэ бол гадуур яваад байгаа энэ нэг хэдэн сугалаа зарагдаад байгаа нь мэдэгдэхгүй те. Хэдэн одоо хүн сугалаа авсан нь мэдэгдэхгүй тийм биш. Энэ бол цаанаа татвараа төлдөг ийм хариуцлагатай хувьцаат компани явуулж байгаа ийм сугалаа байгаа шүү. Тэ. За, ингээд Lexus 600-ийн сугалаанд идэвхтэй оролцоороо нэг сугалаа 10 мянган төгрөг. Тэ, цааш нь сайн шеэрлээд өгөөрэй. Тэгээ бяцхан дүү нартаа давхар буян хийгээрэй. Энэ нь бол бүх юм ил тод явагдана. Тэгээ 50 мянгаар 5 сугалааны эрхтэй болно шүү манайхаан. Энэ компани зүгээс одоо ингээд ийм өөрчлөлт гаргасан. Нэг сугалаа 50 мянга жирсэн 10 мянга болгосон шүү. Тэгээ 50 мянгад одоо сугалаа авсан хүмүүс бол 5 сугалааны эрх та бүхний гар утасны мессенжер дээр очиж байгаа. За, манайхаан амжилт. Зүгээ давхар одоо байрных нь үлдэгдэл 20 саяын нөгөөд энэ сугалаа дуусах юм бол энэ сугалаа энэ компани 50 сая төгрөг одоо хүүхдүүдэд хандивлаж байгаа. 30 саяын 18 нас хүртэл нь одоо ингээд хадгаламжинд нь хийгээд өгчөө. Тэгээ энэ хүүхдүүд цаашдаа сурч боловсрох эрхтэй, тийм ээ. Өөр хүүхдүүдэд энэ таван бүтэн хүн чинь дүүд маань маш их хэрэг болно тэр мөнгө. Тийм учраас буян хийгээрэй давхар автомашины эзэн болоороо монголчуудаа. Сайн шеэрлээд өгөөрэй манайхаан.